Авраг шалгаруулах. За, бэлдэж байгаарай. Улаанбаатар хотын авраг шалгаруулах Э, энэ нь тэмцээний 20 сарын 100.1 нөгөө юм бичтгэл нь хаана вэ? Аа, за. 100.1 За, эргэн үндэ дараалал ороод ирээрээ. шалгарсан байна. Тэгээд Энэ ингээд ингэж эргэчихгүйс. сайн эхэлсэн үү? Эхэлсэн, эхэлсэн. За. Нэгийн нэг дээр Баянгалгийн аймгийн буян сумын овоол Мондогийн арваач аймгийн мэрэгэн спортын мастер нийслэлийн 67 дугаар сургуулийн физикийн багш Түгжээгийн Гансүх 23 оноогоор. За, хоёрын нэг дээр Баянгалгийн аймгийн Алтан цогц сумын овоол Өлгийн мэрэгчүүд багийн харваач аймгийн мэрэгэн спортын мастер Агуу доржийн Бом Эрдэнэ 23 оноогоор. Гадаа болж байгаа. За, нэгийн хоёр дээр Энэ хаа аймгийн Шарын гол сумын овоол Сүд спорт хороо Состын цэц багийн харваач Энэ чи тогтдгүй байна цог. Дэмбэр доржийн мөнгө сайх Энэ чанга юм байна. Ингээд барьчих юм. Тийм ээ. 23 оноо юу? Амжих магталтай. За, хоёрын хоёр дээр Сэлэнг аймаг Орхондуу сумын овоол 6 дайжин баг Орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын хэрэглэгчдэд үйлчлэх төвийн төв спортын мастер Гармаагийн их тулга 24 оноогоор. Кидинг идэр гэж үү? Тэр кидинг идэр гэж үү? Намаа хөвчөл. За, нэгийн гурав дээр Хурд аймгийн Чандран сумын овоол Баянзүрх дүүрэг Төвөрөгтэй төвц хариуцлагатай хувьцаат компани Ихэд 3 4 багийн харваач спортын мастер Астд 23 оноогоор. Хоёрын гурав дээр Баянгийн аймгийн Болон сумын овоол Цастын цэц багийн харваач Баасан жавын загт зүсэн 22 оноогоор. Оо, энэ дэр. Нэгийн дөрөв дээр Хөвсгөл аймаг Алдар спорт хорооны залуу харваач Самбуугийн Согтойр 24 оноогоор. Хоёрын дөрөв дээр Завхан аймаг Шилүүстэй сумын овоол их богдын оргилууд Тэнгэрийн сүм багийн харваач Сангай архи дүүргийн 284 дугаар цэцэрлэгийн харваач Бантэрдний Ганзэрэг 22 оноогоор. За, шашаа 8 харваач. За, Төсөө шилдэг 8-д шалгарсан Баян аймгийн Буян сумын харваач аймгийн мэргийн спортын мастер Түгжээгийн Гансүх 23 оноодоо шилдэг 8-д шалгарсан байгаа. За, давуулж байна. За, тэнд Бум Эрдэнэ сум дүүрлээ. За, Цастын цэц багийн харваач спортын мастер Мөнгө сайхан 20 хэдэн оноод вэ? 23 оноо та. Харуухад бэлэн боллоо. За, нилээ суулруулаа гарлаа. За. Ангин чи Ховд аймгийн ямар сум гэлээ? Ховд аймгийн Чандман сумын хараад. Спортын мастер Астөл 23 оноо та. Харуухад бэлэн боллоо. За, сайхан харуулаа. За, газар ихтэй дүүрч байна. За, Алдар спорт хорооны залуу арваач Цогт баяр спортын мастрын болзол хангасан байгаа. Тэр сумын тэр сумаа ав. Тэр сумын буцаа. Саяны бус юм аваа юу. За, давиндар давуулж байна да. Жохон сэрвэн гэсэн байна да. Саяны тэр сумын гэдгийг ялахгүй шүү дээ одоо. За, Тэнгэрийн сум багийн хараач ган зэрэг. За, өтвөг унж байна. За Баялгийн аймгийн Алтан зөгцсөн маань Дөлгийн мэрэгчүүд багийн харваач аймгийн мэргийн спортын мастер Павдоржийн Бүүмэрдэн 23 оноотой шилдэг 8 хараа шалгарсан байгаа. За сайхан харуулаа, сайхан онж байна да. За Хүндэт мэрэгэн гармаагаан хүү спортын мастер инх тулга 24 оноотой шилдэг 8 хараачийг тэргүүлэн босч ирээд эхний сум онсон. Одоо хоёр дахь сум хараахад бэлэн боллоо. За газар ихтэй дүүрлээ. Баялгийн аймгийн Булган сум яриад спортын дэд мастер цаг 22 оноотой шилдэг 8 араас шалгарсан байгаа. За, стел 2 дахь сум онж байна тэнд. За, давуулж байна да. За, залуу арваач спортын мастерын болзол хангасан цогт баяр сайхан онлоо. 25 дахь оноогоо авлаа. За ган зүрэг залуу арваач онж байна. За Баялгийн аймгийн Буянцам хариуч спортын мастер аймгийн мэрэгэн ганс өх сайхан онлоо. 2 2 А нэг нийт оноо 24. 24 оноотой буулаа. За Бүүмэрдэн харваач онсноор 25 оноотой болж байна. За мөнгө сайхан харваач харуухад бэлэн боллоо. За давуулж байна. Мөнгө сайхан харваач давууллаа. Нийт 24. Нэг сая нэг онч нийт оноо 24 оноотой буулаа. За манай инх тулга 2 онч 26 оноотой болж байна. Астөл мастер сайхан онлоо. За чанаргүй гарсангүй. Астул алдаг өрг нэгээр астул өө. Бүгд 24. 1 24 өөр. За нэг онч нийт оноо 24. За залуу арваач цогт хоёр спортын мастерын болол хангасан. Яа. За нэг онч 25 оноотой тэмцээнээ дуусгаж байна. За энэ инх тулга мастер маань бүрэн 2 оноод 26 оноотой бараг төрүүлж байх шиг байна. За манай гармаахын хүүхэд Баялгийн аймгийн Алтаа зам яриад хүндэт мэрэгэн гармаа гон хүүхэд байгаа. За. За энэ хэмлээ ган зүрх маань мастерын болол хангалаа. Загцсан 23 онлоо. Садаг өргөнийг онж. За ингээ шилдэг 8 шалгарсан арваачд маань дуслаа. Нэгдүгээр байранд инх тулга 26 оноогоор Улаанбаатар хотын аварга төрүүллээ. За баяр хүргэх. За. Өшөө сайхан амжилт хүсье. За 25 та хүмүүс тоохол шүү дээ. Хэн нөгөө Ума. ганцаар нь та баг гарчсан юм шүү дээ. Гэхдээ тэр нөгөө 22 та доор бүрэн онсон хүн байгаа шүү дээ. 1020 1000 очив. Тий. За хоёрдугаар байрны төлөө Бүүмэрдэн мастер тэр ганц зураг бүр хэд ончжээ? 24 юу гэж? Орой хасрын цоо хорон За манай Баялгийн аймгийн Хүндэт мэрэгэн Гармаагаан хүү инх тулга ингээд төрүүллээ. Ураанга төмний үр удам шүү дээ. За босоодоо баяр. Хамт босоод шаасар байж гараад ир. За манай Ураанга сурын мастер инх төв шүү мастер маань. Өнөөдөр сайхан харуулсаа тий. За, нутгийнхаа зоонд бол бичлэгээ гүргдээр ингэ. За. Ураанхай сурын улсын хошоо мэрэгэн Дүгүр жавын Баттуулга гэж хүн байна. За, өнөөдрийн харвааны талаар сэтгэлээ хуваалцаарай мэрэгэн. Өнөөдөр харваа сайхан болж өндөрлөө. За. Өнөөдөр олон сайхан харваач нар, залуу харваач нар сайн харваач. Тасалбагаар нэгдэл хөрвүүлж байгаа шиг байна. Өнөөдөр харваа их чанга болж байна. Дүүрэлт ихтэй. За. Харваач нарт бүгд амжилт хүсье. За, мэргэндээ цаашдын харваанд нь өшөө их өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За, одоо тун удахгүй тоохны харваа үргэлжлэнэ. Ховд аймгаас хөрөлдсөн ирсэн энэ спортын мастер Дансрангийн Чулуунбат гэж хүн байна. За, энэ Ураанхай сурын Монгол улсын мэрэгэн 65 мэрэгэн хүчит мастер гээд одоо харваач олон бол андахгүй дээ. Хүчит мастраараа ер нь бол ингээд Монгол улсын харваач дотор алдаршсан. Тий. Ийм хүн байгаа да манай мига. Ураанхай сурын. За, Монгол хэд ончив? 24. За, тавхандаа сайн харуулших. За, 25 оноотой 2 дугаар байрны төлөө Баяр аймгийн Алтан цогцсон яриад Хөлгийн мэрэгчүүд багийн харваач Байц сурын олон улсын хэмжээний мастер Ураанхай сурын аймгийн мэрэгний спортын мастер Павгдоржийн Бум Эрдэнэ хариуцаад байлан боллоо. За, тавхны харуу харваач нь гарч ирээгүй байна. 25 шүү дээ. Цогоох 25-таа 4 хүн юм байна. 4 юу? Тэр ихний 5 юм уу? Доороос ким байгаа юм бэ? Мянган. Тэгээ саяны тэн дээр бас ган зүрх байгаа шүү дээ. 22-таа бас 3 оноо шүү дээ. Бөм үү? За, өнөөдөр чинь тэгээд нэг хичнээн харваач харуулсан юм бэ өнөөдөр? За, өнөөдрийн харваанд бол нэг 200-аад 200 гаруй харваач харуулаа. Ингээл 3 юм байна шүү дээ. Өчигдөр багийн харваанд Батур Монгол улсын мэрэгэн очроо ахлагчтай. Тавх. За, нөгөө хоёр нь яасан? Нөгөө хоёр нь яасан? Чи ба. Мянгахыг босготой. Цогт хоёр, агаар цогт хоёр яасан? Одоо нэг нь яасан? Боллоо, ингээд 3. Гуруулаа. За. Тэр хэн бэ? Кэни. Тэ, ингээ гуруулаа. За, гуруулаа зогсож. Жохон ингээ зогс. За, годурнороо харуулж болно шүү дээ дараа нь. За. За, тавхны хараа эхэллээ. За, Баялгийн аймгийн Алтан зүгтсэн яриад спортын мастер аймгийн мэрэгэн Бум Эрдэнэ сайхан онлоо. За, скин цогоох голлоо харуулж болно шүү дээ. Голлоо зогсоо да. Чөлөөтэй. За, сайхан онж байна 10 сарын дээр. Шинэхэн спортын мастрын болцол хангасан цогт хоёр. Аль аймгийн гүн үү? Хөвсгөл аймаг яриад. Усын мэрэгэн баяр сайхны шавьда. Ээ, жоохон хурдан хараад байна. Яарад байна дах. Жоохон яарад байна. За, Өвөр хангай аймгийн харваач. Залуу харваач мянган очир. Хариухад байлан боллоо. За, давуулж байна. За, 2 дугаар яриг Бумэрдэн мастер ма 2 дугаар байранд боллоо. За, 3 дугаар байрны төлөө цог харвар. 10. Тэ, дахиад 3 дугаар. Сумын авахлаараа агих сумын явуулаач. За, та харвар. Дараалалаа хараа. Тэ. За, Хөвсгөл аймгийн ямар сум юм бэ цог? А? Мөрөн. Хөвсгөл аймгийн Мөрөн хотыг харваач. За, улсын мэрэгэн Батагийн баяр сайхны шавьда. Сурын хараагаар хичээлээд 3 жил болж байгаа. За, хоошо. 3 сарын зэтэх. Жохон яарахгүй харуулдах. Яарал онохгүй шүү дээ. Хараа бол яг л ууц яг л. Аа, сайхан. Харуулж спортын мастерын болзол хангасан. Хөвсгөл аймгийн Харваач Монгол улсын мэрэгэн Батагийн баяр сайхны шав. За, сурын хараагаар хичээлээ 2 жил болж байгаа да. Сайхан онж байна да юм. За. Ингээ сайхан харуулж сайхан онж байна да. Энэ талд нь орчих юм шиг. Зогч. За, энэ залуу харваач Минго очир. Спортын мастерын болзол хангасан. Өөр хангай аймгийн харваач. Аа, тэр. За, Минго очир харваач маань. Харуулаа. За, сайхан онж байна. За, хоёр харуулж маань 10 сарын дээр онлоо. Одоо тав. Хойтлоо сайн шахчихаш цуг. Тэгэл орчин шүү дээ. Сайн яарахгүй шүү. За, манай цог хоёр цогт хоёр харваш маань сайхан онлоод байна чи яа. Давуулчлаа. Голтой сайхан сумыг сураад давууллаа. За, 25 оноогоор спортын мастерын бодлоо хангасан. Инго очир. Харахад бэлэн боллоо. За, хазгааруулаа. За, дахиад одоо мянгахас байж цогох байж. Тэ, зогсож зогсож. За, ингээд үзэгч үзэгч хараач. Үзэгчд байгаа шүү, байгаа шүү. Жохон урагшаа зогсож цогох аа, чөлөөтэй. Аа. Та биш, та биш. Доороос сүмэр. За, спортын мастерын болол хангасан Мингоч 5 сар дээр харж байна. За, захын сарыг гэсэн. Амж байна да. Хойтлоо сайн шахарах. За, Күрлекэх яриа өгөх боломжгүй байгаа. За, цогт хоёр харваач маань. За, за, газар ихт ороод дүүрчлээ. Сайхан голтой сум очлоо шүү. За, 3 дугаар хайранд Минго очир, 4 дугаар хайранд спортын мастерын болол хангасан. Цогт хоёр. За, энэ алдрын харваач баяр хүргэж байна да. Мөн үү? За, энэ хөв баг харуулж За, одоо 5 дугаар хайрны төлөө. Шууд лайв. 5 дугаар хайрны төлөө. За, 5-ын төлөө босороо хурдлаа. 3 дугаар хайр дуржээ баяр хүргэе. Хөвсгөл аймгийн За, ийшээ зогсоорой. За, мөнгө сайхан урандаа босоорой. Ийшээ зогсоорой. Гол нь. 3 байгаа юм уу? За, 24 оноо түгэл. Өөр байгаа юм уу энэ? Хэд юм бэ? Бас би бас Хэд хармаар юм? таад хоёр тийшээ орчих. Манай эдээ би нөгөө тийшээ явах би өгөхгүй байна. 3 байна. 3 мөн үү? Хүмүүс хоошоо орчих. Одоо нэг юм. Хаа мэн? За босорой. Хансүх байсан, мөнгө сайхан байсан, астул байсан нэг нэг. За 5 дугаар хайрны төлөө. 5 харваа. Байхгүй гинэ. За 24 оноотой манай Буян аймгийн Буян цөмийн Гансөх Сүржээгийн нэмс харахад байлан боллоо. Аа. Сайхан харуулаа. Сайхан хонжонд байна. Аймгийн мэргийн спортын мастер Гансөх 10 сар дээр онлоо. За манай мөнгө сайхан мастер маа харахад байлан боллоо. Уран газар спортын мастер. Мөнгө сайхан. За сайхан онлоо. За мөнгө сайхан урандаа жоохон ингэж. Аа. За. Ховд аймгийн харваач Астөл. Спортын мастер Астөл харахад бэлэн боллоо. За сайхан харуулж байгаа да сүүлийн үед өндөр оноотой. За газар ихтэй ороод суманд дүүрч байна. Ийш голуур нь ороод огсон. За Тэнгэрийн сум багийн харваач. Залуу харваач спортын мастерын болол хангасан ган зэрэг харваач харахад бэлэн боллоо. За сайхан онсон боловч гарсангүй. За манай хоёр харваач мөн мултарлаа. Одоо хоёр харваач 5-ын төлөө. За нуруу туруу ирээсээ бүгд ямар амар адилхан байна тий. Хоёр харваач. Мөн ганц харваач явах өндөр юм байна. За аймгийн мэргийн спортын мастер ганц сайхан харуулаа. За хазгаар очлаа. За мөнгө сайхан. Спортын мастер. За 5 дугаар байрны төлөө 5 харуулж байгаа мөнгө сайхан мастер маань. За сайхан. За 5 дугаар байранд мөнгө сайхан. Харлаа. За тэр 9 дугаар аргаа дээр өсөө ороод тэр байж байгаа. Тэмцээн авах дууссан дараа орно шүү дээ. За тавдугаар хэн бэ? Танаас яриа авах гэж хэллээ шүү. За Улаанбаатар хотын авраг төрүүлсэн баг тамирчид Монгол улсын мэрэгэн очроо ахлагчтай Батур мэрэгэн. За наабах. Оо эн чинь За мó. Баттууд хорондоо сууж байна. За манай төрүүлсэн багийн тамирчин Батмөнх. За. За төрүүлсэн багийн тамирчин Баян мөнх мастер. За төрүүлсэн багийн тамирчин Төлөөний Батмөнх. За төрүүлсэн багийн ахлагч аймгийн мэргийн спортын мастер Батуйгийн Наранмаяр гэдэг ах. Самбарын шүүгч самбарын шүүгч самбараа хороод гараа. За манайхан бүгдээрээ ирээд энэ 65 дээр 65 дээр ирээд зогсож. Тэгээд Манай Тий, Баатар. Шагналаа гардуулж хэдүүлээ ярилцуулъя. Дөрөв байр хүртсэндээ маш баяртай байгаа. Тэгээ манай багт онцлог нь ах トゥ гурав байдаг тийм ээ. Тий. Төгөөний Батхан, төгөөний Баямаг, төгөөний Олчроо гэж мэрэгдэг. Тэгээ дээрээс нь манай Оросгийн Батмөх гэж залуу Германаар зөдөг. Маш сайн харуулсан. Бид нар өнөөдөр гайхалтай сайхан харуулсан. Бид өлгийн мэрэгчүүд тогтоол маш сайн тоглосон тийм ээ. Тийм ээ. Тий. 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 Яасан гэхээр 40-оос дуусгасан гэ байх жишээтэй. Тэгээ маш гоё харуулсан. Тэгээд өнөөдөр манай Батар мэрэгэн үндсэн суурийн холбооны шинэ манай мэрэгчүүд, оройн сарын мэрэгчүүд 23 он Тосоо хэлбэр шиг хүрээд ирлээ. За. Наад энэ жоохон тосолоод өгөөрэй заа. Тийм. Ганцаараа залуу маань хэд За. баярлалаа. За баярлалаа. За нам багта спортын хэмжилт амжилт гэсэн. За манай энэ Батугцах дэд мастер маань энэ байна шүү. За инк бол мастер маань төрүүлсэн багийн гишүүн. Одоо юу яаш тэ? За одоо шагналын үйл ажиллагаа болоход бэлэн боллоо. Манайх нь Ямар мэрэгчүүд байсан. Тэр маш их. За нэг хань болоод. За цооны 5 хараач. Цооны 5 байранд орсон хараач тавлаа хүрээд ир. за энэ Ихэд 3 4 баг маань 3 дугаар байранд орсон. Энэ Багийн ахлаач Даш цогцлын Бат Эрдэн гэдэг спортын мастер маань тий. Үгсээр зарлчихсан. Тий сурын төлөө Чингүс сэтгэлээрээ зүтгэж Тавдугаар байгаа юм байранд шүү тий. сайхан Тий. Дараагаа сарын улсын аварга баг болсон байгаа энэ жил. Батыгаа Гоо. аварга харагдаж Лав. орсон. За. Маш их баярлалаа. Наша. За спортын өндөр. За багийн гишүүд нь маань энэ байна энэ Норуу Чом гэдэг спортын мастер. За ингэж. Тий, шинэ мастер. За энэ Мөнхбаатар гэдэг. Тогтоож явахад гимгүү Тавдугаар хараа. байранд. Тавдугаар байранд. За хоёрдугаар байранд орсон эдгийн мэрэгчүүд багийн хараач. Залуу хараач энэ одгүй. Спортын мастер хөрөл тулах Ангороо мөнгө. Залуу хараач. Тэдэс гэж байгаа тав. Батсайхан. Спортын дэд мастер Жадамбагийн Нодонбаяр гэдэг хараач байна да. Танаа баг хэд орлоо? 5 дугаар байранд За орсон тэр. мөнгө сайхан. Сумын адар. Юу яа? Дансаа бичүүлээд нэрээ бичүүлээд Батогт. авчих. Тавдугаар байранд орсон мөнгө сайхан маань. Оо, Эрхэн баяр аймгийн мэрэгэн спортын мастер. Наран хөө гэд. Спортын За мастер дөрөвдүгээр байр тэм билээ. байгаа. За ингээд Алдрын Баяр цогцоо. За хэд орлоо? Манайх дөрөв дөрсөн. баяр Тэр үргийн мөнх цас тэмцээс Баялгийн аймгийн Булган сумын баг шүү. 700 мянган төгрөгийн шагнал За аваа. багийн гишүүд нь ингээд шагнал орж спортын мастер. Хараа. За энэ манай долгор сүр мэд. За, гуравдугаар байр. Долгор сүр нараас. За энэ багийн ерөнхий зохион байгуулагч Бимбижав гэдэг их олон жил ураангаа. Шинэхэн спортын мастер Мянган очир 3 дугаар байранд орсон байна. Баяр үргээ. За, энэ багийн гишүүн. Оо Мянган очир. Энэ шагнал өгөө шүү дээ. За Мянган очир. Сая хэдгээ илчлээ би. За тэгвэл За шагналын 800 мянган төгрөгийн үйл ажиллагаа явуулж байна. За. За ингээд эн чинь За, хэд хоёрдугаар байр. дөрөв гурав дугаар байр. Спортын мастер аймгийн мэрэгэн Бом Эрдэнэ. Хоёрдугаар байранд орсон байна. За хоёрдугаар байрны шагнал авахар Баялгийн аймгийн Налтан зөгцсөн яриад. Байцурын олон улсын хэмжээний 900 мянган төгрөгийн шагнал гардаж авах юм байна. Нэрээ бичүүлээд дансаа бичүүлээрэ. За энэ хүү өнөөдрийн харуул наадмын тэмцээний тэргүүн байрыг манай хүндэт мэрэгэн Гармаахын хүү инх тулга болов хэн нэлээ? Инх тулга. Инх тулга маань 26 оноогоор 26 онд тэргүүн байр эзэлсэн байгаа. Инх тулгыг өрж байна. Хөөе наашаа юу наашаа юу шагналаа. За ас төлийг өрчий. Энэ ас төл чинь юу лээ? Нөгөө юу нь? Эрхэд 3-4 багийн харваач ас төл өнөөдрийн тэргүүн байрын харваачийг 200 мянган төгрөгийн шүдний хэмжлэгээ хийх эрхийн бичгээр шагнаж байгаа шүү. Шүдэ шалгуулаарай. Дэмжиж Харуул наадамд оролцсон ас төлдөө маш их баярлалаа. Шагналаа өөрөө гардуулаад өгч. Өөрөө шагналаа өөрөө гардуулаад өгч. За түрүү байрыг бол ингээд 200 мянгаар шагнаж байгаа мөнгөн шагнал болоо нэг тулгаа байхгүй байгаа шүү. Уучлаарай. За баяр хүргэе. Түрүү байр нь сая төгрөг байгаа. За. За өнөөдрийн энэ харуул наадмын Та хоёр яагаад байр шагнал маань яагаад ийм өндөр байгаа вэ гэхээр нэг Тийшээ зогсоо. нийслэлийн ардын намын 100 жилийн авийн хүрээнд энэ нөхдүүдтэйгээ оролцож одоо тэгээ бид нар ханд юу мандатныхаа мөнгө төгрөгийг нэмэрлээд ингэж байр шагналаа өндөр гаргаж байгаа шүү. Тэгээд хамтарч ажилласан удирдлагууд нь маш их баярлалаа гэдгийг Аа. уламжилсан байгаа. Харваач маань их сайхан хаалгатай Яриаг нь таарчих уу? За эхний таван байр орсон харваач. Газтай залуучууд ийм айхтар өндөр Цогт баяр, 100 жилийн таараа Минго очир, Бүүмэрдэн. Ер нь тэгээд болж игэл манай харваачд маань маань харваач нар. энэ тентгийн амьтан орсон үнтэй байна. уулзаад харваачдынхаа бай шагналыг аль болох өндөр байлгах гал оролдоно. Та бүхэн ч гэсэн дэмждээ дэмжээрэй. Одоо асны шиг ингээд л эрхийн бичиг өгөөд ивэл та нарыгаа зарлаад сурталчлаад байж тээ. За 5 дугаар байр. 5 дугаар байр Хамбургчингийн мэргэд Сэлэнг аймгийн Хамбургчингийн мэргэдийн баг хамтолныг өрье. За уучлаарай 4 5 дугаар баг маань байр маань медаль байхгүй. За нэгийн сууанд, нэгийн сууанд яваарай. Нэг сууанд ороод ой. Сая төгрөгөөр Нэг сууанд шагналаа. ороод. 5 дугаар байр. За ингээд 5 дугаар Сая байранд төгрөгөөр. баг тамирчд юм байна. А бид нар нөгөө нэг цөөхөн баг орно 3 байртай л өөрсдийнхөө гандатын төлбөр явуулчихна гэсэн бодолтой. Тий, одоо нэгийн ингээд игнэд орчмаар байна л. Тий, нэг игнэ одоо ингээд яг энд ингээд зогсчмаар байна л. Чөкөх. Аа, тэгээ зогсчгоо тий. Тий, одоо зураг авах л шүү. Тэн тэрний доор авах л чи яг. Аа, тэгээ зогсчих. Зургийн дараа цаг. За За, багийн ахлагчин та юу? чи юм лээ. 4 дугаар Баттогт Мөнх багийн цасны цэцүүгийн ирж байна. Эрхэн баяр. Тий, Баттогтох нэр юм биш тий. За. Тэр цаатлын юуг нь оруулцаа. Аа. Жохон шахаа зогсчмаар л. Ээ зөв. За одоо гоё харагч. За 5 дугаар байранд орсон баг тамирч. За Хамбургчийнхаа хариуцлагад баяр хүргье. За, цугаан, тулгаа. Нэг Цугаанд оруул. Баяр сайхан ахлагчтай мөнх цасны цэцүүгийнхээ. За баяр хүргье. Ээ ингээд жигсээ зогсчмаар. Яг энэ ширээнийхээ наагур. За мөн юугүй байгаа шүү. Медальгүй байгаа. Ширээнийхээ наагур наагур. Өргөжлөл Нааша долгуус. шагнаж байгаа. Мөнгөний шагнал нь 2 сая төгрөг байгаа. За ингээд цастын цэц багийн тамирч дөрөвдүгээр байранд орсон. Мөнгөний шагнал нь 2 сая төгрөг гэж үү? 2 сая төгрөг. За тэгээд та шагналын санстай. За ингээд холбооны нөгөө дөрвийн дагуу мөнгөний шагналуудаас чинь 10% нь суудлагдаад орно шүү дээ, тийм ээ. Зогсооч. Та нарын 10%-ийн одоо энэ мөнгөөр дүүлэх. Жохон зайгаа шахчмаар нь тулгах. Зураг даруулна шүү. Загдах. Шүү. Загдах жохон шахчи. Батамул нах шахаарай. Аа. За дөрөвдүгээр байранд орсон баг тамирчид. За 3 дугаар байрыг 3 дугаар байрыг Бондгор аймаг ахлагчтай, Батэрэгний ахлагчтай Эрхэд 3 дөрөв баг. Тэгэхдээ яг 20 бол уян гэв. За нэгийг цугаанд ороо, цугаанд ороо. Медаль гард болно. За яг ингээд зогсчмаар байна. Ингээд ингээд ширээнийхээ За наагур. медаль өргөмжлөл хүн мөнгөн шагнал эдний багч баяндаа өгөх үү яа. Үгүй э тий эднэр зогсоо та хэд урдыг гарч очрох. Аа э зогс шах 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 мөнгө одрох шахаарай. Шахаарай шахаарай. За 3 дугаар байранд орсон баг. Ээ зөв одоо яг 2 сая 500 мянган төгрөг дагалдсан. за ингээ 3 дугаар байранд орсон баг тамирч тий. Багийн гишүүд. За багийн ахлагч нь энд яваа. За багийн гишүүд. Тэр тэр талтай хоёрын гарч байгаа. Зураг 3 дугаар байрыг Дахиад ийшээ нэг хоёрын гараад жоохон шахаадахмаар байна. Мөнгө бадрах шахаадахмаар байна. Аа чом. Тий. И жоохон энэ тал руугаа шахмаар байна. Яа за. Хинэх ой. Мөгөх. Тэр мөнгөрднөх ой. За. За тэр өвлгийн мэрэгчүүд тэсний энэ жоохон ингээс байсан. Ингээд хөдлөөд байна. Одоо гол тусгай нэвтрүүлэг шавцраад нэвтрүүлэг хийгээд байгаа. Хоёрдугаар байрыг өлгийн мэрэгчүүд баг алтан тулгын эхлэгчтэй өлгийн мэрэгчүүд баг оржээ. Баяр хүргэе. За, хөрж байна. За. Мөнгө медаль, өргөмжлөл, мөнгөн шагнал. Мөн дагалдаж байгаа. Хоёрдугаар байранд орсон багийг 3 сая 500 мянган төгрөгийн шагнал дагалдаж байгаа. Онгороо би өнгөн дөнгүүдийн зөв хэлж байгаа юм чи өрөнд орчих бай дээ. Сэтгэл хөдлөл нэг өндөр тоо хэлээд идэг бадрах байд. За энэ хүү Улаанбаатар хотын авраг шалгаруулах тэмцээний багийн харвааны 1-р байр Магмаар хатагчтай Бат Уур мэрэг багийнхаа олсон байгаа. Ирээдүйн шагналыг Баярлалаа аймгийн Өдгийн хотод болох эцсийн авраг шалгаруулах тэмцээн дээр гардуулан мөнгөн шагналыг хөрвүүлжлээ. Та бүхэн багаараа очиж тоглоорой, тэмцээж мөнгө аваарай. За Батуурийн үрж байна. Нэгдүгээр байранд орсон Батуурог. За алтан медаль өргөмжлөл энэхүү 10-ны тэргүүн байрны багийг 5 сая төгрөг дагалдаж байгаа. Баяр хүргэе. За манай шагналт байранд орсон харваачид болон баг байр баганд багт За тэргүүн байр эзэлсэн баг тамирч. Харваачид бүгдээрээ хонгор Багийн гишүүн улсын мөргөн очроо. Бичүүлээрэй. Наран баяр мастер. За тэгээд Баттул хурандаа. Нийслэлийн нөгөө ивент тэтгэгч маань өчиг нөгөө 5 дахь өдөр бид нар Батмөнх мастер. Инквалд мастер. Батмөнх мастер. Баярхөө мастер. Тэгэхээр нэг дэх юм хоёр дахь өгнө гэсэн юм. Тэгэхээр Буянхөө мастер. Наранбаатар гэдэг үг. За за. За энэ спортын дэд мастер Батогт. За энэ бол энэ спортын мастер Баян мөнх нарын бүрлэхэнтэй баг тамирчид тэргүүн байрны эзэлсэн байна. Цаг өгөөд яг бүгдийг нь бөөнөр маргаашнаас хийчихье. За хоорондох зайг жоохон шахмаар байна. Шахаарай. Баянах шахъя. Хоёроо шавцгаа. Уухоо! За их хамтран ажилласан. За энэ харваа. За энэ хүү хаврын хав өрийнхаа сүрийн хаврын харваанууд маань төр завсарлаад Улаанбаатар хотод